Хамгийн чухал юм нь хамгийн сүүлд хэлж шít. Нээрээ хөгжилтэй залуучууд чинь бас одоо хамт байхад уйтгаргүй. Бас гоё штэ, тий? За, тэгээд өнөөдөр бол би хамгийн гол нь охидуудтайгаа одоо хэдийгээр манай хөгжлийн нэвтрүүлэгт уригдаж байгаа одоо хамтлаг боловч хамгийн гол нь нэвтрүүлгийнхаа энэ хугацаанд гоё илэн далангүй, те, бас гоё ухаарал хайрлсан бас фэнүүдийн чинь хувьд сонирхдаг зүйлийг асууя гэж бодсон. Тэгэхээр би тодорхой хэмжээгээр асуусан байх гэж бодож байна. Тэгээд цаашдаа одоо уран бүтээлийнх нь шинэ замд маш их амжилтыг хүсье. Удахгүй бид эргээд уулзах байх гэж найдаж байна. Тэгээд сэтгүүл нь гарахаар үзэгчид мэдээж уншаад, одоо гарч байгаа ярилцлагыг хэрвээ та одоо үзэж амжаагүй бол, те, сэтгүүлээ худалдаж аваад унших боломжтой. Тэгээд охидуудын маань гоо сайхан одоо гайхамшигтай бие одоо галбир, те, сэтгүүлийг маань хэрхэн чимснийг бас та бүхэн харах боломжтой. Тэгээд сэтгүүлийнхаа би энэ уриаг одоо эрүүл биеэрээ одоо гоёцгооё гэсэн тийм уриа гаргаж байгаа. Тийм учраас энэ одоо уриагаа хэлээд би өндөрлөе гэж бодож байна. Тэгээд та хэдийн ч гэсэн шинэ гарах уран бүтээлээр эргээд нэвтрүүлэг маань уулзах байх гэж бодож байна. Тэгээд төгсгөлд нь би бас та хэдийн үгээр нэвтрүүлгийг өндөрлөе. За, тэгээд энэ бас Umbrella Fashion-ыг дэлгүүрийг мэддэг, сэтгүүлийг бас уншдаг маш олон үзэгчид залуучууд байгаа ах гэж бодож байна. Тэгээд бидний хувьд өнөөдөр одоо энэхүү бас гайхалтай нэвтрүүлэгт болон гайхалтай сэтгүүлд одоо зураг авах болсондоо маш их баяртай байна. Цаашдаа ч гэсэн Umbrella X одоо цаашдаа хамтарч бас маш олон мэдээллүүдийг, сонирхолтой зүйлүүдийг та бүхэндээ бас хүргэж байна. Тэгээд телевиз үзэж байгаа бүх нийт үзэгчдэдээ XC хамтлагийн зүгээс аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгээд эрүүл биед саруул ухаан оршино гэдэг үгийг бас хэлье. За, баярлалаа. Umbrella. Umbrella News. Umbrella News. Fashion Show. Fashion Show. Designer. Design. Model. Model. Beauty. Beauty. Reclam. Coffee. Coffee. Stars Fashion. Stars Fashion. Umbrella Fashion.